За, сайн байцгаана уу? Хэдүүлээ өнөөдөр хуучин бүр өмнө нь эхлэхээс бичлэгүүдийг үзнэ. Гэхдээ тавхан бичлэг үзнэ. Би эднийг үзээд бараг л ичиж үхэх байх аа. Анхны бичлэгийн маань дуу оруулалт моруултыг та сонсоод байгаарай за. За, өнөөдөр хэдүүлээ Өнөөдөр би шүү манай дүү орно. Гэтэ манай дүү ярьж чадахгүй шүү. Манай олон шүү зөө. Ойлгосноо? Зүгээр тий. Одоо байж байгаа би дүүтэй явж ирсэн олоод үгүй. За, тэгээд уулзъя. За, баяртай. Йоо, манайхаа би бүр ичиж үхлээ. Ухааны би дүүгээ олчлоо. За, манай дүү удахгүй ороод ирнэ. Тийм бол манай дүүгийн сулыг авах гайхшин үү? Яг зарим гайхшин. Яг би энэ султайгаа гэхээр яагаад гэвэл энэ шүү дээ өмнө нь би дүүгээсээ л илүү сортой байсан болохоор нааш миний утас солигдчихсон, бас арсан миний утас эвдэрсэн байсан болохоор үнэхээр зураг байгаагүй. Манай дүү удахгүй орж ирнэ. Манай дүү орж ирж байна. Бэлдэж байна. Йоо, манайхаа энийг зүгээр скиплчих тэхүү. Ганц бараалдаа тэгээд энэ шүү дээ. Дараа нэг халуун дарна. Би бүр энэ дээр Mobizee ашигладаг байсан үе болохоор скиплчихье. Яг бар л бүхэн дээр Mobizee ашигласан л да. За, манайхаа зүгээр энийг скиплчихье. Шүү, дараагийн видеоор. Би өнөөдөр энэ шүү дээ манай дүүгийн санаа зовлон тоглоомыг тоглох гэж байна. Та нар миний бичлэг үзэж байгаа бол лайк, subscribe битгэхэд үгүй битгий инээ. Яа, жоохон эсрэг утгатай үг гэж яриад байна. Лайк, subscribe дарахаа битгий мартаарай. Энийг бол би өмнөх дээр нь тоглож байсан байхгүй. Тэгэл энэ шүү дээ. Нэг ингээд алдаа гараад тэгэл ингээд би алдаанаас нь болоод устгачихсан, уучлаарай. Яа, би бүр энэ видеог үзээд бас л арилах Энэ юм зөө. Гэхдээ манай үзэгчдэд бас сорилтож магадгүй зөө. Энэ дайсан талуудыг алаад алтан шоо сугалуулаад тэгээд өөрийнхөө амьдралыг хөгжүүлэх ийм дүрмтэй. За, ийм болохоор та нар бичлэгээ гүйцэтгэн үзээрэй. Йоо, манайхаан бүр гадаа юу болоод байгаа юм бэ? Би хотын загт ирсэн чи одоо юу болоод байгаа юм бэ? Энэ минут яагаад? Оо, манайхан тог энэ утсан дээр биш шүү. Жинхэнээсээ хотын зах чиг юу болоод байгаа юм бэ? Би тэр өрөөндөө яагаад ийм зэрэг өгч юу? За за. Манайхан ерөнхийдөө иймэрхүү видеонууд бас part part юм шүү зөө. Аа, бас сайжруулчих. Юм сайжруулах. Яа, өмнө нь бас ийм видео хийдэг байсан гэхээр бас хүн бас ичих л ахлаа тий. За, зүгээр дараагийнх руу орчих. Аа, би бүр энэ манайхаа ер нь Minecraft тоглоод эхэлдэг юм уу? Аа? Minecraft тоглуулмаар байвал лайк ба subscribe дараад өгөөрэй. Тэгж байж бас комментэн дээр бичээрэй. Тэгж байж би Minecraft тоглоно шүү зөө. За, хуучин бичлэгүүдээ үзэх видеог ингэж ер нь өндөрлөе дөө. Тэгэхгүй бол би бүр үнэхээр ичиж үхэх гээд байна. Баяртай. За, баяртай. Лайк дараарай.